За сайн байцгаана уу? Та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. Миний нэр Уранчин гэдэг. Халдвар төвчин судлалын үндэсний төвийн сүрэн тандал судалгааны албаны статистикч юм байна. За өнөөдөр би та бүхэндээ сүрэгийн бүртгэл мэдээлэл, тайлангийн үзүүлэлт, түүнд анхаарах асуудлууд гэсэн сэдвээр одоо мэдээлэл хүргэе. За хичээл мэдээллийн маань агуулга 1-дүгээрт сүрэгийн бүртгэл мэдээллийн өнөөгийн байдал. За 2-дүгээрт сүрэгийн өвчнийг бүртгэл мэдээлэх тэй холбоотой тушаал журмуудын талаар. За 3-дүгээрт нь сүрэгийн тайлангийн үзүүлэлтүүд түүнд анхаарах асуудлууд гэсэн ийм гурван чиглэлээр мэдээлэл үлдсэн байна. За сүрэгийн бүртгэл мэдээлэл. За ерөнхийдөө бол сүрэгийн тандалтын тогтолцоо сүрэгийн бүртгэл мэдээлэл бол эрүүл мэндийн салбар дотор маш сайн одоо бүртгэл мэдээлэл тандалтын тогтолцоотой гэж тооцогдож явдаг. За өнөөдрийн байдлаар бол сүрэгийн бүртгэл мэдээлэл бол за хамгийн нэгдүгээрт бол аймаг дүүргийн сүрэгийн одоо диспансер болон эрүүл мэндийн газрын төвшөнд. За 2-дүгээрт халдвар төвчин судлалын үндэсний төв буюу одоо сүрэгийн тандал судалгааны албаны төвшин. За 3-дүгээрт нь эрүүл мэндийн хөгжлийн үндэсний төв гэсэн юмд одоо төвшнүүдэд бол бүртгэл мэдээллийн үйл ажиллагаа маань явагддаг. За сүрэгийн бүртгэл мэдээлэл бол цаасан болон цахим хэлбэрээр зэрэгцэн хэрэгжиж байгаа. За цаасан хэлбэрээр бид нэр тоон мэдээллийг хүлээж авдаг, гаргадаг. А цахим мэдээллийн системээр бол одоо тохиолдол суурсан мэдээллийг бол гаргаж авдаг юм аа. За мэдээж одоо биднүүсийн ойрын болон цаашдын гол зорилго бол цаасан хэлбэрийг хаалж тэ цахим хэлбэрлэг бүрэн шилжих явдал байгаа. За аймаг дүүргийн төвшөнд бол одоо бүртгэлийн болон үрдөнгийн тайлангууд тоон хэлбрээр буюу одоо цаасан хэлбрээр гардаг. За мөн тохиолдол суурсан тайлан мэдээ маань бас одоо гардаг цахим мэдээллийн мэдээлэл мөн аймаг дүүргийн төвшөнд л хэрэгжиж байдаг. За үүнд бол төвөөс гэсэн сүрэгийн цахим бүртгэлийн мэдээллийн систем байдаг. За мөн эрүүл мэндийн хөгжлийн төвдөө шинэ сүрэгийн тохиолдлын тайлан мэдээ ЭЧИМПО цахим мэдээлэлээр мэдээлдэг. А мөн сүрэгийн асуултын мэдээллийг ЭЧИМПО цахим мэдээлэлээр бол мэдээлж байгаа юм аа аймаг дүүргийн төвшөндээ. За хөсөөтийн төвшөнд бол 21 аймаг 9 дүүрэг дээрэс нь Инэрэл, Хорих, Сүмүүт гэсэн 33 нэгжээс улирал тутам сар тутамдаа бид нар цаасан болон цахим мэдээллийг хүлээж авдаг. За эрүүл мэндийн хөгжлийн төвд болохоор жилийн үйл ажиллагааны тайлан буюу MT302 гэсэн тайлан маань бол цаасан хэлбрээр буюу одоо тоон мэдээлэлээр гардгийн тайлан байгаа. За мөн сар болгон ЭЧИМПО цахим мэдээллийн системээр бол тохиолдол суурсан мэдээллийг хүлээж авдаг юм аа. За ерөнхийдөө ийм байдлаар бол сүрэгийн бүртгэл мэдээлэл маань хэрэгжиж байгаа. За 2-дүгээр хэсэг сүрэгийн бүртгэл мэдээллийн холбоотой бодлогын баримтчилж байгаа вэ гэдэг нь харагдаж байна. За 1-дүгээрт бол эрүүл мэндийн сайдын 2019 оны 12 сарын 30-ны өдрийн эрүүл мэндийн салбарын статистик мэдээллийн журам бүртгэлийн маягтыг шинжилэн батлах тухай А611-дэр тушаалын 6-дугаар хавсарлалтанд нь сүрэгийн өвчнийн бүртгэх мэдээлэх журам гэж батлагдсан байгаа. За 2-д нь эрүүл мэндийн сайдын 2021 оны 1 сарын 27-ны өдрийн сүрэгийн тусламж үйлчлэгийг үзүүлэх заавар журам батлах тухай А30-дугаар тушаалын 2-дугаар хавсарлалтаар мөн сүрэгийн тохиолдлыг мэдээлэх, тандах, бүртгэх, тайлбарлах журам батлагдсан гарсан байгаа. За ерөнхийдөө А611 тушаалаар бол сүрэгийн тандалтын тогтолцоонд хэрэглэгдэж байгаа бүх бүртгэлийн маягтууд бол шинжилгээтэн батлагдсан байгаа. За А30-дугаар тушаалаар бол ерөнхийдөө бүх төвшөндөө цахим бүртгэл мэдээллийг илүү одоо хэрэгжүүлэх хэрэгтэй гэсэн ийм тушаалаар гарсан байгаа. За та бүхэндээ одоо ерөнхийдөө хамгийн сүүлийн тушаал буюу А30-дугаар тушаалаа дараа товч мэдээлэл хүргэе. За энэ А30-дугаар тушаал маань бол үндсэндээ 6 тэм журам гарсан байгаа. Үүний одоо 2-р журам нь бол сүрэгийн тохиолдлыг мэдээлэх, тандах, бүртгэх, тайлбарлах журам юм батлагдсан гарсан. За энэ хүү журмаар бол сүрэгийн тусламж үйлчлэгийг үзүүлж байгаа эрүүл мэндийн байгууллагуудын чиг үүргийг тодорхой дэлгэрэнгүй зааж өгсөн байгаа. За хамгийн нэгдүгээрт бол сүрэгийн тандалтын тогтолцоонд гол чиг үүрэг гүйцэтгэх байгууллага бол хөсөөт байгаа. За хөсөөтийн гүйцэтгэх чиг үүрэг бол за тандалтын тогтолцоог тохиолдол суурсан тандалтын тогтолцоог хөгжүүлэх, мэрэгжил арга зүйгээр хангах, хяналт үнэлгээ хийх, дүн шинжилгээ хийх, иргэн мэдээлэх гэсэн юм нь чиглэлүүдээр чиг үүргүүд нь заагдсан байгаа. За хүсүүтийн
Хүсвэт бол мэдээж одоо үндэсний түвшинд энэ сэргийн тамилтын тогтолцоог гол удирдан чиглүүлэх чиглэл бүхий гол байгууллага байгаа. За тамилтын тогтолцоонд сэргийн диспансеруудын амь дөрвөн сэргийн диспансеруудын гүйцэтгүүрийн талаар энэ дэр харагдаж байна. За сэргийн диспансеруудын гол бүртгэл мэдээлэл дээр гүйцэтгэх чиглэл мэдээж одоо бүртгэл мэдээллийн чанарыг сайн байлгах. За сэргийн тохиолдол болгоныг мэдээлэх. А тухайн орон нутгийнхаа сэргийн нөхцөл байдлыг дүн шинжилгээ хийж түүнийгэ мэдээлэх гэдэг бол энэ гол чиглэл гэнэ гэж зааж өгсөн байгаа. За чанар гэдэг дээр бол мэдээж энэ одоо амиг дүүргийн түвшинд хэрэгжиж байгаа сэргийн тандалтын тогтолцоогоо одоо яг бүртгэл мэдээллийг тайлангийн үнэн зөв байдал цаг хугацаанд бүртгэхтэй бүрэн гүйцэд байх байдлыг бүрэн хангаж ажиллана гэж заасан байгаа. За мөн захин бүртгэл тамилтын тогтолцоо өдөр тутмын үйл ажиллагаа болгож хэрэгжүүлнэ гэж зааж өгсөн байгаа. Ер нь энэ 30 дугаар тушаал дээр бол бүхий л түвшний эрүүл мэндийн байгууллагад нь энэ захин бүртгэл тамилтын тогтолцоо бүрэн дүрэг нэвтрүүлэх талаар бол зааж өгсөн. За мөн аймаг дүүргийн сэргийн диспансерын бас нэг гол үүргэл мэдээлэх явдлага. За сэргийн оншлогдсон тохиолдол бүрийг одоо бүртгэж авч мэдээлнэ гэж зааж өгсөн байгаа. За бас нэг гол гүйцэтгэх эн чиг үүргэл дүн шинжилгээ хийх мэдээлэл гэдэг үйл ажиллагаа. Тухайн орон нутгийнхаа, тухайн аймгийнхаа, тухайн дүүргийнхаа сэргийн нөхцөл байдлаар өөрсдөө дүн шинжилгээ хийгээд түүнийгээ шийдвэр гаргах нартаа мэдээлэх, анхан шатны эрүүл мэндийн байгууллагуудад та иргэн мэдээлэлээр хангах гэдэг үл энэ сэргийн диспансеруудын тамилтын тогтолцоонд гүйцэтгэх гол чиг үүргийн нэг юмаа. За 30-р тушаал дээр бас нэг шинээр орж ирсэн зүйл бол бүх шатны эрүүл мэндийн байгууллагууд нь хэрэв сүрэн өвчнийг онцлох юм бол одоо бүр мэдээлж яана гэсэн юм заалт шинээр орж ирсэн байгаа. Зөвхөн сүрэгийн одоо аймгийн сүрэгийн диспансер, дүүргийн сүрэгийн диспансер мөсгөл хүсүүтэд онцлогдохоос гадна сүрэн өвчмөл өөр одоо эрүүл мэндийн байгууллагуудад онцлогдох явдал зөндөө байдаг. Улсын том эмнэлгүүд байна, хувийн эмнэлгүүд байна, тэ. А тийм болохоор тухайн одоо сүрэгийн тохиолдлыг онцлсон альч эрүүл мэндийн байгууллага нь төр хувийн хэвшил алимч ялаа гэсэн хэрэв оншилсан л бол оншилсан тухайн сүрэгийн тохиолдлоо ажлын тавхнах доктор багтаа мэдээлнэ гэсэн заалтыг л оруулж өгсөн байгаа. За миний ярих дараагийн 3 дахь гол зүйл бол сүрэгийн бүртгэл тайлангийн үзүүлэлтүүд энэ талаарх мэдээлэл байгаа. Мэдээллийн хамгийн ихэнд хэлсэн байгаа. Сүрэгийн бүртгэл мэдээлэл тайлангийн тамталтын тогтолцоо гэдэг нь эрүүл мэндийн салбар дотор хамгийн сайнд тооцогддог гэж хэлсэн. За хэдийгээр сүрэг гэж нэг л өвчин мэт яригдах боловч яг үүндээ бол бүртгэл тайлан мэдээллийн тогтолцоо бол маш нарийн байдаг. Эмэнд мэдрэг сүрэгийн бүртгэл мэдээлэл гэж байна. Эмэнд эсвэртэй сүрэгийн бүртгэл мэдээлэл тайлан гэж байдаг. За эмэнд эсвэртэй дотроо гэхэл нэг эмэнд эсвэртэй сүрэгийнх олон эмэнд эсвэртэй, бүр маш олон эмэнд эсвэртэй сүрэгийн тайлан, цөө эмэнд эсвэртэй сүрэгийнх мэтчил маш олон задарч бүртгэл мэдээлэл нь явагддаг. За дээрэс нь лабораторийн бүртгэл тайлан мэдээ, хавтлын бүртгэл тайлан мэдээ, эмийн бүртгэл тайлан мэдээ гэх мэтлэн ингээд маш одоо нарийн задарч бүртгэл тайлан мэдээ маань явагддаг юм аа. За энэ дээр харагдаж байгаа эмэнд мэдрэг сүрэгийн одоо бүртгэлийн маягтууд нь энэ доотлолт нь харагдаж байна. Сүү 10, сүү 1, сүү 2 гэх мэтчлэн. За эмэнд эсвэртэй гэхэл ЭТС 7, 7-агийн А. За лабораторийн бүртгэлийн маягтууд хавтлих, эмийнх гэдэг ингээд бүгд ингээд доор нь бол харагдаж байна. Ерөн сүрэгийн тандалтын тогтолцоонд энэ нь яг өнөөдрийн байдлаар хэрэглэгдэж байгаа нийт одоо энэ бүртгэл мэдээллийн маягтууд бол бараг 40 гаруй ийм цаасан бүртгэлийн маягтууд байдаг. Тэгэд мэдээж биднээс бол цаашдаа энэ их одоо цаасан бүртгэл мэдээллийг бол хаалжтай цахим руугаа бүрэн шилжих явдал хамгийн чухал байгаад байгаа. За энэ мэдрэг сүрэгийн тайлангийн маягтууд дээр харагдаж байна. Сүү 7, сүү 8, сүү 9 гэсэн юм тайлангууд гардаг. За сүү 7 тайлан бол сар болгон тухайн одоо бүртгэгдсэн сүрэгийн тохиолдлыг мэдээлдэг юм тайлан байгаа. За сүү 8 гэдэг тайлан бол эмчилгээний үр дүнгийн тайлангийн маягт байгаа. Энийг бид нэр одоо удир тутам даныгуудаа авдаг. За сүү 9 гэдэг нь бол эмчилгээний одоо 2-3 дахь сараас сүрэг шилжилтийн тайлан гэдэг. Үгээр хэлэх юм бол эмчилгээний одоо явцын тайлан гэсэн юм тайлангуудыг бол сар тутам, удирал тутамд бид нар хүлээж авдаг юм байнамаа. За эмэнд эсвэртэйгийн тайлангийн маягтууд бас энэ дээр харагдаж байна. За ЭТС 7 гэдэг тайлан бол эмэнд эсвэртэй байж болзошгүй тохиолдлын тайлан байдаг. За 7-гийн А гэдэг нь рефамицин болон олон эмэнд таслах сүрэгийн бүртгэлийн тайлан, 7Б гэдэг нь болохоор нэг болон цөө эмэнд эсвэртэй сүрэгийн бүртгэлийн тайлангууд. За 8-ийн А, Б гэдэг нь эмчилгээний үр дүнгийн тайлан, 9-ийн А, Б гэдэг нь болохоор эмчилгээний явцын одоо үр дүнгийн тайлангууд гэсэн ийм одоо маш дэлгэрэнгүй байдлаар бол гардаг юм байна маа. За одоо та нартаа энэ
зарим нэгэн гол тайлангийн маягтууд энэ талаар мэдээлэл тоцхон хүргэе. За ЭТС сүү 7 буюу одоо сүрэгийн тохиолдлын сарын тайлан гэсэн юм тайлан гардаг. За энэ нь болохоор сар тутам гардаг бөгөөд энэ тайлангаар шин болон өмнө имжлэгдсэн сүрэгтэй өвчтний тоон өгөгдлөгийг бид нар үндсний хэмжээнд цуглуулдаг. За энэ тайлангаар сүрэгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин илрүүлэлтийг үнэлдэг юм тайлан байгаамаа. За энэ дээр бол тайлангийн маягтын ерөнхий байдал нь харагдаж байна. За энэ хүс сүү 7 тайлангаар ямар ямар өгөгдлүүд одоо гарч мэдээлэгддэг вэ гэхлээр сүрэг сар тутам тухайн доор нутагт онцлогдсон сүрэгийн шин болон тавтан тохиолдлуудын тоо гардаг. За эдгээр тохиолдлууд ямар нас болон хөөсөрөө гардаг. За мөн лабораторийн үйл ажиллагааны мэдээлэл гардаг. Мөн тухайн сард онцлогдсон сүрэгийн тохиолдлуудыг одоо хэд хэвээгийн шинжээр хамрагдсан байдлын талаарх мэдээлэл энэ тайлангаар гарч ирдэг юм аа. За энэ тайлангаас бид нэр ямар ямар гол үзүүлэлтүүдийг гаргаж авдаг вэ гэхлээр тухайн одоо орон нутгийн болон үндэсний түвшинд бүртгэгдсэн нийт сүрэгийн тохиолдлын тоо. За бүртгэгдсэн тохиолдлын түвшин одоо 100,000 хүн амтах түвшин ямар байна вэ? За илрүүлэлтийн хувьч 8 байна уу те? За мөн хүүхдийн өвчлөлийн тоо түвшин ямар байна вэ? Насны ангиллаар нь те? Хөөсөр мөн уушгины болон уушгины бус эрхтний сүрэг шин болон давтан тохиолдлын хувь, мян судлаар батлагдсан хувь, хэд хэвээр шилжилт хамрагдсан хувь гэх мэт гол гол чухал үзүүлэлтүүд энэ тайлангаас гарч ирдэг юм аа. За энэ тайлан дээр анхаарах гол асуудлууд юу байдаг вэ гэхээр мэдээж бол тайлангийн чанар бол чухал байгаа. Яг цаг хугацаанд нь үнэн зөв бүрэнгүйц зэрэглэх гэдэг бол маш чухал. За мөн одоо төбөөс бол буюу одоо цахим бүртгэл мэдээлэл энэ цаасан бүртгэл мэдээлэл хоёр мөн хоорондоо тохирч байх хэрэгтэй гэдэг асуудал бол чухал байдаг. За мөн эрүүл мэндийн хөшлийн төвд мэдээлж байгаа шинэ тохиолдлын тоо маань энэ одоо сүрэгийн үндэсний төвд ирж байгаа сандал судалгааны албанд ирж байгаа тоо мэдээлэл тохирч байх ёстой. За амбулаторийн үзлэг, өрсөн сэргийлэх үзлэг, идэвхтэй илрүүлгийн мэдээлэл сар тутмаар мэдээлэх явдал чухал байдаг. За мөн одоо тайлангийнхаа маягтыг бүрэн одоо бүх хүс нөхдөдийг нь бүгэлэх явдал гэдэг бол энэ тайлангийн маягтан дээр анхаарах гол юм байдаг юм аа. За одоо энэ дээр бол саяны одоо сүү 7 тайлангаар гарч байгаа гол үзүүлэлтийг харуулж байна. Үндэсний түвшинд те сүрэгийн одоо бүртгэж байгаа тохиолдлын түвшин ямар байна вэ? 100,000 хүн амтх үзүүлэлтийн түвшин хэр байна вэ гэдгийг харуулж байна. За тухайлбал бол хамгийн сүүлд 20 оны байдлаар үндэсний одоо Монгол улсын хэмжээнд сүрэгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин улсын хэмжээнд бол одоо 100,000 хүн амт 10.1 байгаа бол Улаанбаатар хотын 13.4 аймгийн дундаж 7.3% байна. 3 байна. Промил. Тэгэхээр эндээс юу харагдаж байна гэхээр Улаанбаатар хотын өвчлөлөд бол одоо аймаг болон улсын дундаж асуудал тогтмол өндөр байдаг нь эндээс харагдаж байгаа юм аа. Ерөнхий зурглалыг харах юм, сандлагыг харах юм бол сүүлийн жилүүдэд улсын хэмжээнд сүрэгийн бүртгэгдэж байгаа тохиолдлын түвшин маань бага зэргийн буурсан юм зүйлдтэйгээр гарч байгаа юм аа. За энэ дээр мөн аймагуудын 20 оны аймгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин харагдаж байна. Саяны сүү 7 тайлангаас гарсан үзүүлэлтүүд гэсэн үг. За ерөнхийдөө бол энэ тархан одоо Сэлэнг, Дорнот, Дорногов, Хинтиг гэх мэт аймагуд бол сүрэгийн бүртгэгдсэн түвшин өндөр аймгийн тоонд ордог. За 20 онд бол одоо сүрэгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин улсын дундаж 10.1, аймгийн дундаж 7.3 байна. За Баян Улгийн Өмнөгов, Өвөрхангай, Ус зэрэг аймагуд бол одоо улс болон аймгийн дундаж асаа өвчлөлийн түвшин бүртгэгдсэн тохиолдлын түвшин бол харьцангуй бага байгаа нь бол харагдаж байна. За Улаанбаатар хотын бүртгэгдсэн тохиолдлын түвшин бас мөн харагдаж байна. За Улаанбаатар хотод бол Сөнгөн Хайрхан, Баян Зүрх, Чингэлтэй дүүргүүд бол улсын болон Улаанбаатар хотын дундаж асаа бол тогтмол бас өндөр байдаг дүүргүүд юм аа. За эмчлэхийн үр дүнгийн тайлан гэж бид нар бас авдаг сүүн 8 гэсэн тайлан маягтар энэ тайлан хүлээж авдаг. За энэ тайлангаар болохоор тухайн орон нутгад сүрэгийн эмчлэх хяналтын байдал нь ямар байна вэ? Үр дүн эмчлэхийн үр дүн нь одоо хэрхэн ямар үзүүлэлттэй байна вэ? Сүрэгийн эмчлэхний амжилт нь ямар байна? Нас баралт нь ямар байна? Хяналт алдагдлт нь ямар байна гэдэг үзүүлэлтүүдийг тооцож гаргадаг юм маягт тайлан байгаа. За энэ хүү тайлангаар л бид нар эмчилгээний амжилт нь эдгэрэлтийн хувь, хяналт алдагдлт, үр дүнгийн эмчилгээний хувь, нас баралт ямар байна вэ гэх мэт гол гол үзүүлэлтүүдийг л гаргаж авдаг. За энэ сүүлийн одоо 6 жилийн тоон үзүүлэлт харагдаж байна. За 20 онд бол Монгол улсад сүрэгийн эмчилгээний амжилт 84.7 буюу одоо бараг 85% байгаа. За хяналт алдагдлт нь 6.3%, нас баралт 3.4%. Үр дүнгийн эмчилгээний хувь бол 5.2 гэсэн ийм үр дүнтэй байна. Ер нь бол Монгол улсад бол сүрэгийн эмчилгээний амжилт бол дэлхийн дунджаас бол бараг өндөр сайн байдаг. Бид эмчилгээ илрүүлсэн тохиолдлыг бол 85% нь бол амжилттай эмчилж чадчихагаа. За энэ дөр мөн аймагуудын үзүүлэлтэд харагдаж байгаа.
За 20 оны том оо тайлан мэдээгээр бол оо өмнө говь, говьсанбар, говьалтай, Баян хонгор, Төв зэрэг аймагуд бол цэрэгийн имчилгээний амжилт мөн эдгэрэлтийн хувьд 100% таа гэж сайн гарсан байна. За харин за Баян хонгор, Завхан, Дунд говь зэрэг аймагуд хувьд бол имчилгээний амжилт буюу оо эдгэрэлтийн хувьд харьцангуй доогуур 60% таа гэж гарсан байна. За энэ дүүргүүдийн имчилгээний амжилт болон эдгэрэлтийн хувийн үзүүлэлтэд харагдаж байна. За 20 онд бол налайх дүүргийн эдгэрэлт 87.5% амжилт нь 88.9%. За харин одоо инерл эмнэлэгт бол эмчилгээний амжилт бол 40.9 байгаа гэдэг бол эдгэрэлт нь 40.9 амжилт нь 54.5% гэдэг бол хамгийн доогуур үзүүлэлттэй ингэж гарсан байна. Ер нь бол улсын дундаж бол эмчилгээний амжилт 84.7% эдгэрэлтийн үнэ 76.4% байгаа. За байгаа бол Улаанбаатар хотын эмчилгээний амжилт нь 79%, эдгэрэлтийн үнэ 67.7% байна гэдэг бол бас тийм хангалттай сайн үзүүлэлттэй биш байгаа байдалтай байгаа. За энэ бас нэг эмчилгээний мэдрэгч сүрэгийн явцын үр дүнг авто тайлангийн маягт харагдчихсан сүү ус гэсэн тайлан байдаг. За ингээд энэ тайлангаар бид нар бол одоо тухайн халдвартай хэлбэрээс үүдэлтэй өвчтнүүд маань эмчилгээний эрчим шатанд халдваргүй хэлбэр рүү одоо шилжиж байна уугүй гэдгийг бас үздэг бол тайлангийн маягт мань байгаа. За энэ дээр бол усын дүмдэ харагдаж байна. 20 онд бол одоо халдвартай хэлбэрээс үүдэлтэй өвчтнүүд маань шинээр илэрсэн халдвартай сүрэтэй өвчтнүүдийн 76.5% нь эхний 2 сарда одоо 2 болон 3 дахь сарда халдваргүй хэлбэр рүү шилжсэн байна гэсэн юм тоон үзүүлэлт харагдаж байна. За эмнэлгийн төсвөртэйгийн тайлангууд энэ дээр дараагийн үзүүлэлтүүд слайдд харагдана. За хамгийн нэгдүгээрт эмнэлгийн төсвөртэй байж болцгүй тохиолдлын тайлан гэсэн юм тайлан бид нар үлрэлдэ нэг удаа авдаг. За энэ хүү тайлангаар бид нар тухайн одоо эмнэлгийн төсвөртэй байж болцгүй тохиолдлыг хэр бүрэн бүртгэж аваад эмийн таслын шинжилгээнд бүрэн хамруулж яануу гэдгийг л одоо гаргадаг юм тайл гэдгийг нь үздэг юм тайлангийн маягт байгаа. За энэ тайлангаар бид нар эмийн төсвөртэй байж болцгүй тохиолдлыг бүрэн бүртгэж байгаа эсэх тэдгээс тэднэрээ гад эмийн таслын шинжилгээнд бүрэн хамруулж яануу гуй юу гэдгийг л үздэг юм тайлангийн маягт байдаг. За мөн манай одоо халдварт өвчин хянах сэргийлэх үндсний хөтөлбөрийн бас нэг гол шалгуур үзүүлэлт болох эмийн таслын эмд мэдрэг чанар тодорхойлох шинжилгээнд хамралтын хувь гэдэг үзүүлэлт бол энэ тайлангийн маягтаас бас гардаг юм байна маа. За дараагийн тайлан болохоор бол эмийн төсвөрт одоо рефамбицин болон олон эмийн төсвөртэй сүрэгийн тохиолдлын удирдлын тайлан гэсэн юм тайлангаа бас хүлээж авдаг. За энэхүү тайлангаар бол бид нар бол рефамбицин болон олон эмийн төсвөртэй сүрэгийн одоо батлагдсан тохиолдол тэднээсээ одоо эмчилгээнд хамрагдсан тохиолдлын тоог бол энэ тайлангаар гаргаж аваад эмчилгээнд хамталтай хувийн тогтоход энэ тайлан бас чухал ач холбогдолтой байдаг юм аа. За энэхүү тайлангаар бид нар бол рефамбицин болон олон эмийн төсвөртэй сүрэгийн бүртгэгдсэн тохиолдол за хүн амын дунд одоо энэ олон эмийн төсвөртэй сүрэгийн түвшин ямар байгаа эмчилгээнд хамралт нь ямар байна уу шин болон тавтан тохиолдлын доторх эмийн төсвөртэй сүрэгийн хувь мөн одоо айл насны хүмүүс илүүх эмийн төсвөртэй сүрэгээр өвчилж байна. Хүүхдийн сүрэг одоо хүүхдүүд олон эмийн төсвөртэй сүрэгээр хэрхэн өвчилж байна? Тэдний түвшин ямар байна уу? Мөн олон эмийн төсвөртэй сүрэгийн уушгины болон уушгины бус хэлбэр гэсэн юм үзүүлэлтүүдийг энэ тайлангаар бол гаргаж авдаг. За саяны тайлангаар бол бид нар тухайлбал энэ үзүүлэлт харагдана. Энэ дээр бол эмэнд мэдрэг болон эмэнд төсвөртэй сүрэгийн үзүүлэлтүүд харагдаж байна. 100,000 хүн амтах одоо бүртгэгдсэн тохиолдлын түвшин харагдаж байна. За 20 онд гэхдээ 20 онд олон эмэнд тасалтай сүрэгийн одоо бүртгэгдсэн тохиолдлын түвшин 100,000 хүн амт 6, мэдрэг сүрэгийнх бол 101 байна. За ерөнхийдөө сүүлийн жилүүдэд эмэнд тасалтай болон мэдрэг сүрэгийн үзүүлэлтүүдэд аль алин чигт буурчгаа тийм үзүүлэлттэй харагдаж байгаа. За энэ олон эмэнд тасалтай сүрэгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин аймагуу дараа 20 оны үзүүлэлт харагдаж байна. За Сэлэн, Дархан, Говь, Сүмбэр, Хинти, Дорно говь зэрэг аймагууд бол мөн ус болон аймгийн дунджаас бол эмэнд тасалтай сүрэгийн өвчлөөр өндөр байгаанаас харагдаж байна. Слайд дээр одоо олон эмэнд тасалтай сүрэгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин дүүргүүдийн үзүүлэлтэд харагдаж байна. За 20 оны онд бол одоо инрэл эмнэлэг Баханга, Хорих, Сонгон, Архан, Баян зүрхтэй Баянгол дүүргүүд бол ус болон одоо нийслэлийн түвшин, аймгийн түвшинээс бол хамаагүй өндөр удаан үзүүлэлттэй харагдаж байна. За энэ олон эмнэлэг тасалтай сүрэгийн бүртгэгдсэн тохиолдлын түвшин насны ангиллаар сүүлийн 2 оны үзүүлэлт тоо мэдээлэл харагдаж байна. За ерөнхийдөө бол мэдээ 25-аас 45 насныхны дунд бол яг бүртгэгдэж байгаа тооны хувьд бол өндөр харагдаж байгаа. Хэдий тийм боловч яг нөгөө тухайн насны ангилдах түвшингийн харах юм бол ер нь бол аль ч насанд ялангуяа
одоо 25-аас 34, 35-аас 44, 45-аас 54 мөн 55-аас дээш, 65-аас дээш насныхны дунд бол бас ихэнх насныхны дунд иммун тасалтай сүрэгийн өвчлөлийн түвшин бас өндөр байгаа нь харагдаж байна. За хүүхдийн сүрэгийн тоо мэдээл харагдаж байна. За нийт шин сүрэгийн дотор бол хүүхдийн сүрэг бол 10.5% эзэлдэг бол олон иммун тасалтай сүрэгийн дотор бол 5.7% нь хүүхдийн сүрэг эзэлж байгаа. За 20 онд бол олон иммун тасалтай сүрэгээр 14 хүүхдэд өвчлсөн байна. Энэ өмнөх онуудаас бас өссөн үзүүлэлттэй харагдаж байна. За иммун тасалтай сүрэгийн бас нэг чухал тайлан бол үрдөнгийн тайлан байдаг. Үрдөнгийн тайлан ЭТС 8А гэсэн энэ тайлан бид нар улирал тутамдаа хүлээж авдаг. За энэхүү тайлангаар бол бид нар тухайн орнуудын болон үндэсний түвшинд бол иммун тасалтай сүрэгийн эмчилгээний амжилт хэдийн хувьтай байна, эдгэрэлт нь ямар байна, хяналт алдагдлт хэрвээ нь үрдөнгөө эмчилгээдэж байгаа хувь ямар байна, нас баралт хэрвээ нэ гэдгийг энэ тайлан үзүүлэлтээр бид нар дүгнж гаргадаг. За энэ дээр тухайн ЭТС 8 гэсэн тайлангаас гарсан тоо мэдээлэл харагдаж байна. За 20 онд бол олон иммун тасалтай сүрэгийн эмчилгээний амжилт 67%, хяналт алдагдлт 11.8%, нас баралт 12.3, үрдөнгөө эмчилгээ зүү 7.1% гэсэн үр дүндээ гарсан байна. Ерөнхийдөө Монгол улс бол иммун тасалтай сүрэгийн эмчилгээний амжилт бол 60% байдаг. А энэ нь бол дэлхийн дунджаас бол манайх бас өндөр үзэлттэй байдаг. Хамгийн сүүлд дэлхийн дундж бол 56-аас 58% байдаг бол Монгол улсад бол иммун тасалтай сүрэгтэй өвчтнийг бол 67-аас 70% нь бид нүүр дүнтэй амжилттай амжилт чадж байгаа. За энэ дээр мөн аймагуудын үзүүлэлтүүд харагдаж байна. Иммун тасалтай сүрэгийн эмчилгээний амжилт одоо Хинтээ, Төвс, Улаанбаатар, Сэлэн, Баянгор, Болгон, Дунд Хувийн гэсэн аймагуудад бол 100% амжилттай амжилт үр дүнтэй одоо олон иммун тасалтай сүрэгтэй өвчтнүүдэд үр дүнтэй амжилттай амжилт чадсан байна. За энэ дүүргүүдийн үзүүлэлт мөн харагдаж байна. Та бүхэндээс гарна үү? Сүмүүд, Налайх, Баянгол дүүргүүдэд бол эмчилгээний амжилт нь 100% байна. За харин одоо Инрэл болон Хорх эмнэлгүүдэд бол эмчилгээний амжилт бол хангалтгүй үзүүлэлттэй байна. Мөн Сүхбаатар дүүргийн 42.1 гэсэн үзүүлэлттэй байгаа нь бас улсын болон Улаанбаатар хотын дунд чаас авалттайгаар үзүүлэлттэй харагдаж байна. За цаашид тайлангийн үзүүлэлтүүдэд анхаарах асуудлууд ихлээр нэгдүгээрт бол мэдээж бүртгэл тайлангийн чанарын үзүүлэлтүүд болох тэ үнэн зөв байдал бүрэн гүйцэд гаргах мөнгө цаг хугацаанд гаргах гэдэгүүдээр бол анхаарах хэрэгтэй. За мөн төбөөс цахим бүртгэл систем бол өдөр тутмын үйл ажиллагаа болгох энэ цахим болон цаасан бүртгэл мэдээллийн хооронд одоо үйлдэл холбоо сайн байх гэдэг анхаарах хэрэгтэй байгаа. За мөн аймаг орон нутгууд болон одоо дүүргийн сүрэгийн диспансеруудын хувьд тухайн орон нутгийнхаа сүрэгийн одоо тоо мэдээлэл дүн шинжилгээ хийгээд түүнийгээ эрүүл мэнд болон одоо шийдвэр гаргах төвшнөө хүмүүстэй мэдээлэх анхан шатны байгууллагуудад эргэн мэдээ мэдээлэлээр хангах ажиллах гэдэг бол бас энэ тандалтын тогтолцоонд бас нэг чухал анхаарах асуудал нэг байгаамаа. За баярлалаа. Анхаарал хандуулсанд та бүхэнд баярлалаа. Амжилт хүсье.